Монгол улсын Баатар эмэг сүржин цол гардаж авсан Эрдэнэ Бат үлийг халах голын түүхт 80 жилийн ойд яагаад ураагүй юм бэ? Өнөөдөр амд сэрүүн байгаа улсын баатар хүн шүү дээ. Гэтэл түүник гэлэнгуй гэх нь бүхэл гөлөөгчөж дуудахын олдсонгүй. Харахгүй шүү дээ. Зөвхөн эх орон ард түмнийхөө төлөө амиа золон цусаа асгаруулан байж тэмцсэн хүмүүст л олгодог цол тул үүлэн үс чиг бууж орж үзээгүй буурал толготой өвгөнд агтсан том цол учраас. Ичмээр, жигшмээр. Юун яасан баатар? Ерөнч тэгээд Монгол улсын баатар цол авсан хүн лойр уулгаад нэр холбогдоод шүүхтэр ялаа хүлээгээд сууж байна гэд боддоо. Тэр тусмаа цусаа асгаруулан байж тэмцэх ёстой улс их орносоо хулгай лойр хийсэн хэрэгэр шүү дээ. Ийм баатар гэж байх уу? Зөвхөн элбэгдэрч болоод үүлэн үстмэтийн эжих нүргүй хүмүүс л бодож олж чадах шившиг гутамшиг юм. Түүнийг нь ч түүх баталлаа. Хэрвээ үнэхээр л улс их орныхоо төлөө зүтгэсэн шиг зүтгэж амиа чаарлахгүй тэмцэж явсан бол өнөөдөр түүнийг халахын голын ялтын ойн өдөр дорнотод залан аваачиж хамгийн хүндтэй удалд суулах байла. Гэвч түүнийг хүн тоож нохо шинжсэнгүй. Үүнээс илүү шившиг гэж байна уу? Тиймээс түүний баатар цолыг нь хуран авч шившигийг нь дэлэх ёстой юм. Тэгээд ч цагдаа дөглөө гэж олон нийтийн сүлжээгээр гонгнон уйлгнаж байдаг баатар гэж хаа бай. Цагдаагаас айдаг улсын баатар. Ёстой шившиг хүүхд нохон дог. Ядчил хийсэн хэрэгэ эр хүн шиг үрээд гарчхаж чадахгүй чивтэй чагунц байна шүү дээ. Тэр үүлэн үстэй баатар чинь. Яаж ийм баатар байх юм бэ? Зоргийн хэрэг дээр ч дуудагдсан уйлган жалал суудаг, зүгээр нэг зөрчлийн хэрэг дээр ч бас л олон нийтийн өмнө гараад уйлан дуурч суудаг. Энэ уйлан хайлын өрчин үгнээс Монгол улсын баатар хэмээх ариун нандин цолоо улс хурааж авах хэрэгтэй. Цусаа асгаруулж амиа өргөсөн дайчдад сайд нарын зөвлөл хуралдаж байж олон жилийн дараа нэхэн олгодог эрхэм хүндтэй цол юм шүү дээ. Харин одоо лойр хулгай хэрэгээр хүүхтэйгээ хөдөлцөөд шүүхтэр сууж байгаа өчүү хүмүүс хулгайч нарт л өгдөг цол тэмдэг болон хуурч. Ийм юм гэж байх уу?